Сэтгэл сайд асан Алтан уугийн дүнчдөр цагдаа хорих 461-р ангид хорьсон гэх мэдээлэл гарсан байгаа. За энэ үнэн үү? Хэрвээ үнэн бол ямар үндслээр хорьсон тухайн асуудлыг бид тодруулахар студидтэй өмгөөлөгч Чулуун Чимгийг урьсан байна. Танд оройн минь түргэе. Чөдөр орой олон улсын Чингис хааныс хонгосны буудлаас хатуулсан гэсэн мэдээлэл инхүү гарлаа шүү дээ. Тэгэхээр энэ үнэн үү? Хэрвээ үнэн бол ямар үндслээр хорьсон талаарх мэдээлэл тайлхлаа өгөхгүй юу? За миний үйлчлүүлэгч бол нормын нарын цэцгийн хувьд бол өчигдөр бол баригдсан нь үнэн. За одоо бол 20461-р ангид бол саатуулагдчих байгаа. За өчигдрийн бол босон процесс дээр бол тайлбар хэлэхэд бол 2016 оны 11 сарын 16-ны өдөр бол Наран цэцэг ухааны тухайд бол холбооны бүгд найрамдах Герман улс руу эмчилгээнд явах зорилготой нис сонгосны буудлаар бол байсан. За ингээд авлигатай тэмцэх газраас бол 2-3 асуудал тодруулах гэсэн юм аа гэд миний үйлчлүүлэгчийг бол авч явсан байдгийн. За ингээд авлигатай тэмцэх газрын байранд ирээд бол ингээд 8 цаг орчим бол тэнд бол ямар нэгэн шалтгаангүйгээр бол мөрдөн байцаагч нь бол өрөөндөө орхиод явчихсан. За ингээд орой бол 21 цагийн орчим бол цагдаа орох тассан сэргийлэх хэмжээ авсан. Шүүгчийн захирамж бол бариад ороод ирсэн байдаг. За ингээд бол одоо хоригдож байгаа. Гол одоо шалтгааныг бол албан тушаалтнууд нь бол тайлбарлахтаа эргүү хуулийн тусгай ангийн 263-2 мөн хуулийн 150-р зүйлийн 153 зас одоо эрүүгийн хэрэгт холбогдуулан сэжигтнэр тооцсон учраас цагтаа орлоо гэсэн одоо юм тайлбар хийсэн байгаа. Өмнө нь одоо сайд асан Алтан уугийн ихнэр Сэлэнгийг мөн яг ижил тохиолдлоор саатуулсан байгаа шүү дээ. Тэгэхээр яг саатуулхаасаа өмнө хилээр гарах хориг тавьсан тухайгаа ямар нэг байдлаар мэдэгдсэн үү? За наран цэцэг гоон тухайд бол энэ тухай бол огт мтэгүү. Ер нь бол иргэн хүн бол Монгол улсын үндсэн хууль зааснаар бол чөлөөтэй зорчих хэрэгтэй тийм ээ. Энэ эрхийнхаа хүрээнд одоо гадагшаа явж эмчлүүлэх гээд ингээд явж байгаа л тэр өдрөө л мэдж байгаа. Тэгэхээр өмнө нь тэр байтугай нэг ч удаа авлигатай тэмцэх газраас ч юм уу бусад хуулийн байгууллагаас одоо хүрэлцэн ирээчээ гэсэн тийм ямар нэгэн байдлаар бол тэр хүнийг дуудаж байгаагүй. Тийм. Эрүүгийн хэрэг үүсэх бол хилийн хориг тавих ёсгүй гэсэн байж байгаа шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө өмнө нь бол ямар нэгэн хэрэг үүссэн байсан гэсэн таамаг бол шууд иргэдэд бууж байгаа. Энэ дээр мэдээлэл өгөхгүй. Өмнө нь бол ямар нэгэн байдлаар ямар ч хуулийн байгууллага бол эрүүгийн хэрэг үүсгээ сэжигтнээ татаад ийм тохиолдол ерөөсөө байхгүй. Эрүүгийн хэрэг үүсгэж байгаа заалтын хувьд өмгөөлөгчийн хувьд таад жишээлбэл энэ дээр тайлбар өгөхгүй юу? Тэр үндсэлтэй заалт бай. Зөв зөв. Миний үйлчлүүлэгч болоод миний хувьд өмгөөлөгчийн хувьд бол энэ дээр бол бас л үндсэл муутай л гэж үзэж байгаа. Яа тэгэхээр эрүүгийн хуулийн 263-2 бол төрийн албан тушаалтан албаны эрх мэтлээ ургуулах хэтрүүлэх гэсэн гэмтрэг байгаа. Гэтэл наран цэцгийн тухайд бол нэг ч удаа одоо нэг ч хоног нэг секунд ч одоо төрийн байгууллагад төрийн алба хаш үзээгүй хүн. Ингээл одоо зүгээр ийм л жишээнээс харахад бол энэ ямар үндсэлтэй байгаа хэсэг нь бол иргэдэд бол ойлгомжтой л байгаах тийм ээ. За ингээд Алтан уугийг сайд асан Алтан уугийн ихнэр болон дүүтэй холбоотой яг нэлээд төстэй ийм байдлаар эрүүг эрэх татлаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр яг энэ хоёр хүнээс өмнө ямар нэгэн байцаалт авах ч юм уу эсвэл одоо ийм хэрэг үүсэж байгаа гэдгийг урдчилж мэдүүлсэн юм зүйл байгаа юу? Тийм зүйл бол байхгүй. Тэгээ ер нь бол одоо сайд одоо асан тийм ээ Алтан уугийн эргэн тойрон тохолоо бүхий л хүмүүсийг болоо шалгаж байна тийм ээ туслахууд зөвлөхүү төрсөн одоо дүүг нь одоо ингээд шалгаж байна өмнө нь охиныг шалгасан тийм ээ тэгэхээр одоо бол ингээд ерөөсө эргэн тойрны бүхий л усуудыг ингээд шалгаад байгаа тэгээд шалгах өөрө шалгахтаа заавал одоо тийм ээ цагдаа ор шалгадаг цагдаа орох тассан сэргийлэх арга хэмжээ гэдэг бол өөрөө одоо эрүүгийн байцаан шидэх хууль заснаар хамгийн хүнд хэлбэр нь энэс гадна бусдын баталт алтанд өгч шалгаж болж ийн бусдын одоо эд хөрөнгөнд барьцаалаад тийм ээ шалгаж болж ийн ийм олон тассан сэргийлэх арга хэмжээ байхад заавал цагдаа орой тэр тусмаа миний үйлчлүүлэгч хувьд бол 50 орчим настай тийм ээ эрүүл мэндийн байдлын хувьд бас хүнд одоо гадаад тус руу явж эмчлүүлэх шаардлагатай ийм тохиолдолтой байсан гэтлийн хүн дээр бол тухайн өдөр нь бол хуурж аваачаал тэгээ өмгүүлэгч нь доор ирсэн уулзуулахгүй ингээд өмгүүлэгчийг бол мөрдөн байцаагчийн зөвшөөрлөгөө уулзуулахгүй гэх төрийн тусгай хамгаалтынх нь оруулдаггүй гэтэл өнөөдөр бид нар чинь өмгүүлэгч нар бол эрүүгийн байцаан шидэх хууль зааснаар үйлчлүүлэгчийн эрх хууль ёсны ашиг сонирхлыг хууль заас арга хэрэгслэр хамгаалах бүрэн эрхтэй тэр тусмаа бид нар бол мөрдөн байцаагчаас зөвшөөрөл авч үйлчлүүлэгчтэйгээ уулзах тийм хууль зүйн зохицуул байхгүй үйлчлүүлэгчтэйгээ бид хүссэн үед хэдийд ч уулзах боломжтой гэтэл энэ эрхийг нь маш бүдүүлгээр зөрчөөд
6 цагаас илүү хугацаар бол хүнийг тэгж хорж болохгүй шүү дээ. Гэтэл бүхэл бүтэн 8 цаг тэр эмэгтэй хүнийг одоо ямар ч одоо шалтак шалтгаан хэлэхгүй одоо нэг өсөндөө жирүүдэн шүлтийн арга хэлбэр явагдаад байна шүү дээ. Ямар ч үг өгүүлбэр хэлэхгүй мөрдөн байцаагч гараал явцсан. Тэгэл 21 цагийн орчим цагтаа орсон цахирамж барайл ороод ирдэг. Тийм. Энэ өөрөө бол бас энэ дээр бол энэ бол бас ерөөсөө л хорж байгаа процесс нь бүхэлдээ бол хууль бусал гэж үзээд байна л да. Та үйлчлүүлэгчтэйг уулзсан уулзаг байна уу? За би бол өнөөдрөөс эхлээд бол яг албан ёсоор үйлчлүүлэгчээр ажиллаж эхэлж байгаа. Тэгээд маргаашнаас бол үйлчлүүлэгчтэйгээ уулзсан. Дээр нь бол цагтаа орсон цахирамжинд нь бол гомдол гаргана. Тийм. Герман руу эмчилгээнд явах гэжсэн гэсэн тайлбарыг та сая өглөө шүү дээ. Энд явах гэжсэн ажил хэр өмнөх одоо хугацааны өмнө төлөвлөгдсөн байсан асуудал юм бол. А энэ бол маш урт хугацааны өмнө төлөвлөгдсөн, бүр жилийн өмнө одоо ингээд төлөвлөгдөөд өөрчлөлөгч юм аа хувьд яг хүний эрүүл мэндийн нууцтай холбоотой учраас бол нарийн оншин нь бол хэлэх боломжгүй. Гэхдээ ер нь бол урд нь бол миний өөрчлөлөгч болвол хагалгаа хийлгэсэн байсан. За энийг бол бас үзүүлэх, дахин оншлуулах ийм асуудал бол байсан. Цагдаа орох 461-р ангид таслан саатуулгдсан 14 хоногийн хугацаанд гэсэн мэдээлэл өнөөдөр бас хевлэр төвлөлдөө. Тэгэхээр яг энэ хугацаанд жишээлбэл өмгөөлөгчийн зүгээс ямар ямар шатлалтай арга хэмжээнүүдийг авах вэ? За эхний ээлжинд бол хамгийн яралтай арга хэмжээ бол одоо энэ цагдаа орох таслан сэргийлэх арга хэмжээг бол авсан шүүгчийн цахирамжинд бол гомдол гаргана. Хуулиараа бол эрүүл мэндийн шатлалт хууль заснаар бол өмгөөлөгч бол нэг удаа гомдол гарах хэрэгтэй байдгийн. За тэгэхээр энэ цахирамж өөр үндэслэлтэй юу үндэслэлгүй юу те заавал цагдаа орох таслан сэргийлэх арга хэмжээ авах байс ёстой байсан уугүй юу гэдэг асуулаар бол гомдол гаргана. А дараагийн асуудал гэх юм бол ер нь бол Монгол Улсын эрүүгийн хуульд бол илт гэм буруугүй хүнийг сэжигтэй ялагчгаар татах гэсэн юм зүйл анги байдیں۔ За энэ зүйл ангиар бол тэр авилгатай тэмцэх газрын одол цох албан тушаалтнуудыг бас өгч шалгуулна. Аа тийм ийм бол ажиллагаа хийгдэн дээр нь бол хүний эрхийн үндэсний комитет бол хандна. А яг л тэр энийг хүний ямар ч одоо хорно гэхлээрээ бол заавал хорих газар очиж одоо хорихыг ойлгохгүй шүү дээ тийм ээ. Ингээд өрөөндөө орхичоод хашааж гарахгүй, хоол ундж өгөхгүй, одоо бодоод үзэхэд жирийн хүнд бол 8 цаг тэгээ суугаагаараа ямар ч ус уухгүй, хоол идэхгүй ингээд байна гэдэг бол маш хүнд тийм ээ. Ийм зүйл нь өөрөө эрүүдэн шүүлтийн арга хэлбэр мөнөөсөн мөн тийм ээ. Тэгэхээр энэ асуудлаар бид нар хүний эрхийн үндэсний комитет бол өргөдлөө гэн тийм. Тэгээ ийм шатраатай арга хэмжээ бол авна. За их баярлалаа.